За. Өнөөдөр манай нэвтрүүлэгт. Биш ингэж байна. Өө байж л та чи би явах чинь байж. За. За өнөөдөр манай нэвтрүүлэгт. Улаан бол төрийн бас байгуулгын захирал. Сэтгүүлч толгойны гишүүн. Лото оролцож байгаа. Сайн мэнд. Ийм хүмүүс байгаад эхэлдэг байна. Нэвтрүүлэг за. За альбиас манай нэвтрүүлэг өнөөдөр эхэлж байна. За чи ёо ёо жоохон юм. Би нэг үзээд байгаа санийхыг. За. Орой минь хөргөө ирэх юм удаад үзэгчтэй. Улаан бол бүсгийн нэвтрүүлгийн шин дугаар та бүхэнд хүргэж бэлэн болсон байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Улаан бол нэвтрүүлгийн хөтлөгч, NTV телевизийн продюсер Лодо дам хүрэлцэн иржээ. Сайн байна уу та? Сайн буу штэ. Тэгэхээр чи дээр яаж мэдэхгүй Лодо? Би Лодо гэдэг болохоор Лодо самбуу. Би Лодо дам гэсэн үү? Лодо дам. Лодо самбуу үст те. Лодо самбуу. За. Юу вэ Лодо? Нам. Гэтэ самбуу гэж дууддаг үст те. Лодо гэл. Лодо гэсэн үст те. Ер нь хүмүүс самбуу гэж дуудчихсан тохиол байга. Ямар самбуу гэдэг. А тийм. Солонгосчууд чинь Лодо гэж хэлж чаддаг. Самбуу. Самбуу гэдэг юм байх штэ. А найс хүмүүсд бол самбуу гэж хэлдэг үст те. Гэтэ үсний цэслэн бас туулыг юм ер нь самбуу талтай шүү дээ. Яг ч самбуу намар. Гүүг яг энэ ийм цэслэлтэй байдсан шүү дээ. Би бол зэрх л одоо юу гэдэг нөгөө яг нэг самбуу цэслэл гэж одоо энийг хэлнэ. Тэгээ 1970 оны нэг ийм цэслэл гэсэн үг л дээ. Нэг үсгүй хүмүүс гэж яриад. За яг хань тас нэг хургийн энэ чинь эргүүлэг мэрэглэлтэй ч тийм байгаад байгаа юм. Ийм энэ бол байгаа хэвээр хоёд. Бас байна тийм жаах байх. Энийг яриж байгаа. Гүү би зүгээр л нэр нэгтэй гоё зөвхөн юм гэж ч юм бас гоё шүү. Чи шүү. Ийм л одоо чөөр нэвтрүүлэгч хүн гэж байгаа тийм. Нэвтрүүлэгтээ зочин авч чуураад өөрийнхөө хүссэн үр дүнд хүрээд юм уу тийм. Тэр хүнийг ингээд нэг хэсэндээ сайхан мэдлэгийн шалгаад цороод гасны дараа нэг мэдрэмж өгдөг ч тийм. А Петерийн влогны зорилго нь болохоор ерөөсөө оролцоогоо зочин маань хэлэг хүггүй болоод гараа явах зорилго нь очтой байхгүй. Зүгээр л тийм. Мэд дуусах юм болов уу? Оо гаргуу тийм. Чи ч их утгааргүй л харагдаад байна. Тийм. Тэгээд чи сая энэ суучс яагаад тийш суучо? Энэ хамар бори. Ха? Энэ талаас ингэж харагдаад баруун талаас зүгээр. Яавал тийш харагдах юм? Тэгээд зүг байрлал болохоос. Биш. Яавал тэгж харагдах юм? Яасан тохиолдолд энэ талаас өөр энэ талаас. Тэгээд хамраа мөрөөлөх хэрэгтэй. Тэгээд байрлал болохоо. Хамраа мөрөөлөхэд зодон зохиох хэрэгтэй тийм. Яач ч болох шүү дээ. Хан нөргөө дунд жолон тасраад чичгэрээ онд. Тэгэхдээ юу яж болоогүй юм уу нөгөө модоч бас шинж тухай өгчсөн байгаа. Нэг савхыгээ ядаж аргаар урддаг юм гээд жоохон доо. Одоо савхыг хийвэл өвдөн тэгшэрхгүй болохгүй өнгөрч юм тий. За ямар ч өнөөдөр самбу одоо дүүтэй хичээлхээс одоо ч одоо яалтч гэдэг. Яалтч гэдэг. Тэгээд дүүгээ бас нөгөө ирээд битэрийн нөгөө бас нэтүүлэхэд бид нар ягаад бол аюунд аягүй байрлаж юм хэ нөгөө энэ манай влог ямар ч илтгэр энэ юм уу стринт хэм одоо бол халах тийш тийм болохоор нөгөө яг өөрөө ч юм бас оруулахыг хүссэн. Энэ бол гоё сайхан чөлөө төвчлэг. Чи яг гэдэг юмс нэг анзаараа тахт нэг тийм төвчлэгтэй ороод идэггүй. Тийм. Тийм болохоор айгүй хөөрхөн өнөөдөр залгсан чи айгүй хурдан цаа ахаа гэдэг л яваад хүрдэлээ. Юу гоё юм. Тэгээд яг хамгийн гол нь зөвхөн лодо бол одоо бас нэг залуусын дунд бол одоо нилэн тийм чи юу нэг модонд байгаа шүү дээ. Сүүлийн нэг хоёр жил бол айгүй модонд байгаа. Яг мэдэрч байна л одоо модонд байгаа. Модонд байгаа нэг мэд модтойг байгаа гэж бодохгүй. Зөвхөн хүмүүсийн нэг ганц нэг юу энэ чи яадаг л хэм билээ гэсэн нэг тиймэрхүү явцтай л байна шүү. Тэр нэг модонд нэг орохчгүй үздээр. Аа бас их нэг юу та байна бас. Тэр уултчтэй ярьцгаагаад бас нэг хариултгүй. Жохон доги моги юм. Жохон доги доги юм аа сурцсан. Аа танарууд нөө модонд орж өгсөн учраас хэлээд. Энэ чи юм бэхгүй. Одоо чи чинь энэ чи насаараа модонд. Биш э чам ч одоо олны танил гэж ялцчгүй хэлсэн шүү. Жи олны танил мөн ш. Зуртаар галц хүн болгон чам хараа тань. Тэр чи олны танил гэх юм болгоно уу? Улаан балыг үлдэлтэй байла нэрийг мэдгүй байла гэхэд энэ хүүхэд нэвтрүүлэгч хүүхэд байна. За гүм байха чиний үлсний цэслэг тань нэстэй. Тий. Би тэгээ чамс нөгөө самбуу цэслэг. Тэгээ ч нөгөө асуух гэдэг байхгүй. Одоо нөгөө яг ингээд айгүй юугүй асуух цэслэг байхгүй. Тэгээд тэр асуултуудаа чи өөрөө яг яаж бэлддэг юм? Нэг бэлддэг шүү. Сэдвээ барайл орчдог шүү. Тийм үү? Тэр чи ингээд нэг цаасан дээр ингээд сэтгүүлж асуулт үлдээд орчдог шүү. Тэлхээ баригдчихдаг байхгүй. Тэгээд асуултаа харна. Тэр юуч бэлтгэхгүй гэсэн үг юм. Сэдвээ бодолчихлоо. Тэгэл л. Тэгээд энэ тухай ярий. Тэгэл орчихлоо. Бэлтгэлэн тэгээд байнгын тасгал юм та тийм. Чамаа тэгээд энэ одоо байнга энэ олон нэвтрүүл нөгөө юунд элдэн зэн ийм асуултлахад нөгөө хүмүүс ч уурагсан тохиолдол юм хэрэг. Бүгд уурах. Бүгд уурах. Өтрөл гарахгүй гэсэн. Одоо манай жагаах үдчихэж. Яаж ийж жагаахд үдчихсэн.
Маж агаах чи одоо 4 цаг манай өрөөнөөс явгүй шүү дээ. Яг 4 цаг хайрцаг тамирт та. За ойлээ эхлээс нь эхлэхгүй болохгүй. Нөгөө ууралдаг хүн ч байх. Түлх уусан мантаачгүй тийм. Ямар ч бодож юм чи хамгийн их болохгүй. Бид одоо манай өнөөдөр энэ нэвтрүүлэгч гэсэн мантаачгүй. Тийм. Одоо 4 цаг тэр өрөөнд суусан хүмүүс яаж гарах вэ? Гарахгүй юм чи. Тэр яаж гарсан? Жолооч нүүдэн дээр зогсож яг яаж гэдэг юм тийм. Би ч завтай байсан. Тэгээл харсан. Чи ч уус авчираа. Чи та хармаар санагдаагүй юу? Үгүй шүү дээ. Тэр чинь ингээд нэг мондөг хүн ирчээд явахгүй ингээд цоруугаас уудагч. Гай сонирхолтойс нэгч. Амар цоруугаар юм багч. Жагаахын гоё юм байт юм. Манай жагаахтай яг хуу аюу гоё юм шүү дээ. Би заах одоо ахал хийх гэдэг. Өөрийнхөө бол 90-д оноо авах хэрэгтэй юм байна. Гурлын юм хийж байна. Манай жагаах гоё л тоо. Гоё. Гэтэ яг зөв үе тэр чинь нөгөө нэг төрлөх тийм зан нөхгүй. Тэгээд я өөрөө цаа. Тэр үнэ муу сон гэж тэр үн ч одоо я байлт. Бид нар чинь гэжсэн. Өмнөх өрөө манай амтлахыг дуудаад нөгөө модерн ток ч үү тэр амтлахыг өөрөө ч авчихсан юм л өөрөө. Бид тэр шүнжэнгөө юм ярьцсан. Доо ахын дүүндэр өгсөн. Остаса цөмөр өстө гой маргаж цараа шиг ч. Маш мөлөөр тэр шүн өнгөрөөл өглөө сайн мөрөж байгаа хахаа. Чи чи юм бэлээ гэдэг. Тэр зүр зан нөхгүй. Зүгээр тийж хэлэхгүй бол жагаах биш болчих гээд байгаа байхгүй. Тэгэр тийм битий гаргаар. Тэгээ нөгөө манай хүмүүс үчиг ихэд буруугаар энэ чинь яг жагаах яг яагаад гэдэг юм бол ингэ чи зүр тэр хүний зүр унган зүр зан нөхгүй. Чи чи юм бэлээ юу? Тэг чи чи юм бэлээ. Зарим нь хэсэгс ороож байгаа яаж чичээд. Энэ бүр тэний залуугаар. Маргааш чирхсэн. Тэгээ маргааш нөгөө хүмүүсд нь оо жагаахан хэдгүүр хаалган дээр ирдсэн байх юм. Оруулахгүй байх юм хамгаалагч нь гэсэн чинь аа муу би чамаа хэдэн жагт иргэсэн юм амар ахчихсан амар ухчихсан уурлаад гин тэгээд огцсон огцсон би өөрчлөгдөв юм бохгүй юу одоо яалтаа ч үлээ тээ тийм өөрөөр хүмүүсийг хайрлаж байгаа хэрэгтэй тийш ч гоё ч юм байна нэг тэр чин нэг манжираад байгаа юм байхгүй нэг тийм ягаад байгаа юм бодтердэхгүй шээ гоё тийм тэгээд энэ нөгөө Яг чи тэгвэл тгээ явчихгүй гэдэг тэр жагаахын тэр нь улаан балар орсон тэр үг нь хамгийн гоё байхгүй. Тэрийг сонсоод би бүр миний төрөлдөд байгаа. Бүр шууд хариулт болсон. Тэгээл дагуулаад тэгээл яг энэ сай босоо би карантин дох та яг үнэ хэлэхэд бүш юм. Ярилцсан шүү. Карантин дууссан. Бити аа. Карантин дууссан. Монгол дох та 3 шинжилгээ болсон. Тэгээд санаа зовтолдох ус тий. Гэтэ зүгээр тавх дээр гардаг л гэж хэлээ зарим. Тэг зүгээр юм шүү дээ миний тэ. Улаан ер нь хүмүүс ч маал одоо улаан бал за улаан балар одоо яг одоо хэрвээ карьерийн одоо лотогийн сэтгүүлчийн карьер хүнд улаан балар бол прайм тайм гэж болж байгаа гэж тооцд юм аа. Гэтэл одоогийн карьер чинь шууд хэлээд байхад 2010 оноос 11 оноос улбатай гамир ток шоу гэдэг нэвтрүүлэг яг энэний одоо өмнөх вершн гэх юм уу тийм нэвтрүүлэг үүсэж шүү дээ. Тэр талаараа ярьжсэн. Тийм шүү дээ мэдгүй юм шүү. Харин тэрд нэг хүмүүс мэдгүй байхгүй яг одоо шууд хэлээ нэг нэг зөвхөрж байгаа цар бүрийн яг одоо клиент өдөр хөшөөс. Тэгээ шууд явдаг гэсэн амралтын өдөр нэг цагаас явдаг сүйдтгэн үйл хэрэгтэй. Тэрэн дээрээс чинь нөгөө энэ гаан үе гэдэг хүн чинь нөгөө талхтай гэдэг очиж авсан нэвтрүүлэг. Яа тийм үү? Тийм. Аа. Тэрэн дээрээс чинь л одоо тийм талхтын юм асуу. Одоо нөгөө ингэж үзэж байгаа хүмүүс нь үнийг доош нь бийсэн гэж санагдар. Заавал нэг эвгүй байдалд ороо санаа амрах гэдэг юм шүүмжлэлтэй байхгүй. Амрын өдөр үстэй яг зорилгонд хийдсэн шүү. Уусан. Ямар нэгэн үед бүр ингэ заавал ямар нэгэн байдлаар энэ хүний тэнэг байдалд ороо. Одоо үсгээж дотороо санаа. Гэхдээ би зүгээр тэгж боддیں۔ Угаасаа энэ үедтэй нэг тийм үс зан шүү. Миний зүгээр бодол хизээ чи 100 төгс байсан ч чамаг муулах юм олчдаг хөхгүй. Ямар нэгээр л олно. Тэгэхээр бол тэр бол унган зан. Тэгэхээр тэр бол тоохгүй л. Маач ч юм бол зузаа ирсэн шүү. Юу хамгийн их муулуулдаг чи ямар сэдв? Оо би өөрөө зогсоо зогсоо муулаа. Ер нь хэвчлээ. Гүүгөө ерөөсөө баага муулуулна. Юу их байна хэвчлээ. За одоо сая зүгээр ирэхэд л би бодчих одоо сая нөгөө тэр 266 үрсэн чинь нөгөө ганцаараа нөгөө тэр бол цаг хугацааны юм. Ер нь юу гар чи их тоглох уу? Гүү би ч одоо аим жижиг тоглох байхгүй юу? Тэгээ толгой их харин чупа чупс гин дэ. Энэ багаас юм хүүхдээс айгүй хочтой. Түлхүүр хочтой. Би шин айгүй хол хараалгаа магалгаанд ороод я намач нэг төс бодохос апрес гэж ёо ёо гэн тэ айгүй хэцүү. Тэгээд би чи нөгөө жексэн бүжид дуулдаг. Бүжүүн жексэн хэрэгсэн. Зүгээр байхгүй. Тэгдэгч байгаа тэгээд зүгээр байх бас бааж гэдэг нэр авчиж байгаа шин. Тэгээд бааж гэдэг чи уул нь хочрож хочрожсэн чи нөгөө сүулт нь одоо нэр бол. Тэгээд нөгөө ник нэйм болоо тэгээд нөгөө хийсгсэн нэр бол. Одоо манай аав ээж хүртэл одоо бат шиг гэдэг нэрийг мань магтцсан. Бааж гараад явдаг бол бат шиг шүү дээ. Тэ. Тэгэнгүүт нөгөө эн чи нөгөө дуулах нэр гисэх дуулах нэр гэдэгэд аюу болчихсон. Гэхдээ би бааж гэдэг нэрэнд хайртай л та. Зүгээр зүгээр. Яг хөө зүгээр. Чамаагаар нүгд дуулдаг гэсэн мэд хоччих. Яа л.
Яги. Яла. Оо ялт гэдэг хөхтийн нэр болгон тэгж дууддаг гэсэн юм. Яг ингэж юу? Тэгэхээр намайг ч нэг яла гэдэг байсан юм уу? Одоо ч манай нэг зүйл нэг дотны нэг зүйл яг л гэдэг л дээ. Яг юу? Тэгээ манай аав их дунд дууддаг гэсэн. Ийм миний үг ийм гоё нэрийг яагаад яг ингэж дууддаг гэдэг. Би ч тэгээ очих юм гэхгүй юм чи жаахгүй багцсан. Яг яг. Очих байсан. Тэр л ихгүй юм очих. Яг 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 яг. Яг ихэрэг муус сэж бас яг их. Хавхав яг шууд үтгэж зод хүмүүс. Оо яг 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 гэдэг хараач ингэдэхгүй гэдэг. Би ч болцсон. Нөө санжарч лайв хийж яхад. Яг аха яг аха гэдэг. Тэгээд л хэлж чаддгүй ингэж болохгүй. Айлж авах сонирм болохоо. Яг таха гэхгүй яг яха гэдэг юм жоосон. Бас энэ улаан бал хэр үрдүнтэй явж ингэж бодож байна. Үрдүнтэй. Үрдүнтэй. Тэр үрдүнгийн нэг нэг юу гэдэг нь олж харсан хүмүүс бол маш үрдүнтэй гэж хэлж байна. А зүгээр ингээд зугаа болгодог ус бол нэг үрдүнгүй шүү дээ. Зүгээр хоёр нэг бүрий ярьчаад яагаад ч байгаа юм те. Тэгээ хардаг хүмүүс нь бол цөөхөн биш болохгүй гэхтээ үрдүн. Үрдүн өмнө нь ингээд үрдүн үзүүлдэг юм юу гэсэн юм. А тийм цөөхөн шүү. Цөөхөн цөөхөн. Жишээлбэл одоо нэг гişü орж ирээд их хурл ийм ажил хийх юм байна гэдгийг хэлж өгөөд чадах юм шүү те. За зайлшгүй. Гэт хуу санаачлаа явдаг шүү. Хөл өргөн мөрсөн одоо дэмжлэг таамаг. Тийм тийм. Тэгээ над руу өргөн. Тэр анхны үгөөс хэлсэн. Хөл өргөн мөрсөн шүү. Чи харин хилээдээс одоо энийг жоохон дэмжиж байгаа гэж хэлчих. Анхны үгөөс үлж чих нь багтай. Анхны үгөөс үлж чих нь багтай. Чи одоо сүлжих юм аа гоон гэж та. Оч юу гэх юм бэ? Хоёон. Та гоё гоё. Хамгийн гол яг юм нэг залуус. Чи ч бол одоо бид нар ч одоо бидээс бол бас арай жоохон дүү. Тэ. Ийм гоё залуусууд бас ийм зүйл хийх нь хамгийн зоригтой. Тэ зоригтой байхгүй бас. Тийм зүйл бас би энэ айдгүй ингэж бодохгүй л одоо зарим тохиолдолд мэдээж зочин авчин зочноо үргэлж ингэ дийслэдэг байх хэцүү тий. А үргэлж магтаад байх хэцүү яг нөгөө талд үзэж чинь гэхэл нөгөө зочноо ингэ балбал гамбардаад хахад камер унтраад яадаг болоо гэж аягүй. Тэр хамгийн чухал болохгүй тий. За жагаах юм аа тий. Жагаах бол нэг онцгой кейс тий. Тэгэл ер нь камер асах хондрохгүй ер төр хүмүүс их өөрчлөлт. Одоо жишээлбэл камер авсан гот би хараагаал тий зарим шууд хөдөрүүлэх юм тий за явсан ингээл найруулж шил ингээл хөдөрөөл тий салфи дэхгүй гэж хэлдэг а зарим камер унтсан гот тий чи яах вэ тий шууд хөө шууд гш чи яаж нэс алт уулаа гэсэн чи чи нашаа суудаа хэн бэлээ юу лээ гэж хэлж байгаа чи чи хэний захил гараад байна чи чи ганагийн юм баха манай ганагийн тэр гэл за гэхдээ бас сонирхолтой тэр бол аюул чухал хүмүүс яг асуух мэдчихсэн зүйл мөн л дээ. За чи харин бити бие өрөөд. Би бие өрөөг штэ. Нөгөө нэг улаан бал дээр байдаг шиг ингээ төв хариулцаа байна. Ай! За 500 цаас. За ихнесээ хэлэх үү? Өөрт нь улаан ихчээд өөртөө бие өрөө. Өө тэгээд шинэ шамаач нөгөө тийм нэтүүл гэдэг үндэж шууд гэж болохгүй мөн юм. Гэтгээ чи ороод ихэр битүүр өөрсдөө улаан балд орж байгаа юм шиг байна. Тэт өгөр чи ёо. Би бол алуулаад бүр дууссан шүү дээ. Намаг анх нөгөө энэ юм тийм өөрөө чи хийждэл тийм. Гүүгөө хийхгүйгөө. Гүүгөө эцэгэн мөрд гэдэг нь алуулсан шүү дээ. Яг нөгөө ихэч байдаг хөхгүй. Дэрэс нь би нөгөө дормжлог аймаг хүлээж аваад тавтаж шүү. Гүүгөө тийм шүү. Би хамгийн анх эмбэд тогт ороход намаг заг 5000 коммитын 4500 зайл ус бааж зайлсан шүү дээ. Зүгээр тийм эсвэл яг тэ хүлээж авч чадахгүй. Хүлээж авчихгүй. Шууд манай гэж тийм тийм байхгүй. Шууд би ярихаар ойлгохгүй. Үгүй ээ. Шууд шинэ ингээд хөдлөгч ороод ихэр хүлээж авч чадахгүй. Тэгээ дасцсан. Тэг. А одоо ингээд эргээд харсан чи 3 жил дараасан чи яд зайл авахгүй юу? Нөгөө 5000 коммитын 4500 зайл гэсэн үний чи 4000 миний талд орцсон биз дээ одоо тий. Бааж явахгүй яалтвар гэд. Энийг тийм чи нөгөө Хавсын битгэ чанар. Тэгээ манайх аяг хурдан хөвсдөг. А би болохоор тэрний тэр 3 жилийн надад тэр нэг юу хугацаа ихтэй би нөгөө жоохон арьс маань жоохон бас хатуу хэрэгтэй байхгүй юу болов. Охтууд бол тэгштэй зүг яг одоо шууд гэж хүмүүс үүр бичиж үү. Тэгээ тийм зөв юм байна. Байсан гэж одоо байгаад. Одоо байгаад шүү. Байгаад шүү. Тэгээ тэнд яаж хариулах вэ? Тийм ялгаа байхгүй шүү. Яаж хариулах вэ? Хай гэвэл хайл гэж шүү. Тэгээ бай чиг юу л байна. За за тэгвэл би ч нэг хитэн явахаа хэлчихлээ. Хүмүүс хэлчих нэрэ надруух зөндөө бичдэг юм. Анхнаасаа бичиж байгаа тэрний сайхан бичээд байгаа ч юм биш лээ. За за тэгээ. Тэр ингээд яг яа гэж байгаа шууд бичмээр байна. Гэхдээ ингээд л тойрол удаа хорсон тийм. Аа би чамаг дэмждэг залуусын төлөөлөл шүү гэж юм дээ. Би зүрхэнд нэг их хэрэгтэй. Яг яагаад байгаа шууд хэлчихээрээ. Зөвс гоё. Гоё. Тэний эможи явуулчихлаа. Би явуух юм байна. За би нэг цаг явуул, нэг байр шууд локейшн явуул тий.
тэдний өдөр чинь. Нөгөө битээ тоглол өргөөд иргээд. Тэгэхгүй ингээд тойруулах би ч юм уу. Лотороо шуу санаагаа. Шуу санаа гэх юм тийм. Амар юм биш. Амар амар. Зүгээр сайн би нөгөө асууж байгаа асуулт яагаад тэгэхээр нөгөө ер нь нэг эмгт одоо охтууд гэдэг шүү дээ. Охтууд. Одоо ингээд чамаа ингээд нэг тодорхой юмны чинь амжилт төрсний дараа нэг өөр өөр ханддаг гэдэг зүйлийг зүгэж хэлсэн байхгүй юу. Тийм үсэндөө байдгүй л гэж хэлсэн байхгүй юу. Чичин баярдгийн хавуулаа асууж байгаа юм. Чи яажсэн юм? Чи яажсэн? Би энийг би ихтэй тааж байж асууж байгаа байхгүй юу? Чи би асууж чи триад ясан бааж лүүнэд орсон бааж хоёроор насар хялгаа гарсан да. Гэтэ чи очив зүгээр л нэг хитгэн сарын шинжлэх ухааны заа тэгвэл дуулдаггүй байсан бааж хамсагд орсон бааж хоёроор газард юм шиг шүү. За тийм ясан. Аа? Юу болж байсан? Юугаар болгохдөг юм? Бидний үед яг одоо нэг шиг юм өгцсөн байсан биш. Сошиал байгагүй тийм. Сошиал байхгүй шүү. Би яадаг байсан? Тэгээ утас юм шүү. Утасаар яадаг байсан? Зогсоо цаг шүү дээ. Тэгээ одоо тэр чин за чи яг ингэж хэлсэн тохиол байна уу бачи? Нэг охинтой уулзчаад гачир өөр охинтой уулзчих тохиол бол зөндөө байгаа шүү дээ. Яг л өмнө яг бүр нэг хортой мартай байх юм шиг энийг бичихгүй үст гэхгүй. Бага байсан. Байх ёстой. Тэр үе их туулаа гэсэн. Өө байн тийм. Гэтэ чи хаад байсан уу? Гэтэ чи байсан. Одоо өмнө одоо. Нөгөө чи өөр яг яадаг шүү дээ. Чао чао шүү дээ. Би чи Иесус Христ чи мэдж байгаа шүү дээ. Тийм. Би чи Иесус. Одоо яг ингэж тахгүй. Хүнээр бүгд яриулж явчих дараа ингэж. Энд чи дүр хаа чи дүр яриулчих жоод өөрөө ингэж байгаа хөөхгүй. Асуулт дээр нөгөө удаан хэлээ л байгаа. Зүгээр чи надтай адилхан болчихсон гэдэг. За чаа чаа. Тийм шүү дээ. Амьдрал тийм биз дээ. Одоо байгаа юу? Ирэхдээ одоо юу гэж авах вэ? За илцээ тэ. Яг ингэж тахгүй. Гинүүдээ аниад илжчих тийм гэдэг. За зүг удаа хутлаа ярьж таа. Тийм шүү дээ. Би тийм балаа юм яриа. Хүү гэдэг үү? Би ч бас яг гоё л асуудал сууж шүү дээ. Одоо байна. Одоо байхгүй. За одоо байхгүй юм. Одоо байхгүй. За яг тахш гэ байгаарэ. Орой аяг байжлаа. Гэр бүлтэй юм шиг амьдрал тохицсон юм байна. Би энэ өсвөр насны тухай яриад байж шүү. Аа, өсвөр нас. За, хаажи. Тэгээд нөгөө урчдэр энд нөгөө чам руу за, абзаа. За, дараагийнхаас идэв. Өөрөө чиний юм ийм ярих юм уу? За, хэлээд байна. Аа, сайхан яриач ер гоё юм. Хатаа яг үндэ гэрэл болно. Асуудал байхгүй. Эндээс шүү дээ. Бажил бодоолоо гарна. Би бол яг хоёр юм жоохон жоохон асуудал. Жоохон асуудал. Жоохон асуудал. Хөөш, ихтэй. Гэтэ чив төрөл хоёлоо хийсэн гэдэг. Сото гурван цаг бол хийсэн юм биш үү? Нин үгүй яриг шиг хутлаа яриг. Нөгөө нэг тоглоом хүүхэн хараад бүг бүрийг олчихвол үү. Нөгөө сайхан хүүхэн хараад хин чи хүүхэн хараа ярьж ин уучлаарай. Аа хүүхэн хараа ярьж. Sorry. Тэстээ sorry болчихлаа. Гэтэ за ингээд тэгэхгүй байна. Гой хүүхэн хараад болчихлаа. За гэтэ гой хүүхэн хараад ингээд хажуугч өгөхөд чи бол ямар ч зүйл харна үстэй. Харах ёстой юм чи. Эхтэйгээ өвч эхтэйгээ ч харна үстэй. Гүү бүр эхтэйгээ харалцаад хараад бүр ингээд ярилцчих яасан юм чи. Яах вэ? Чи яах юм? Тэг. Чи одоо аа тийм үү? Худлаа юм байхгүй. За тийм ээ тийм. Хэр шоуддаг вэ? Шаардлага гарна. Ер нь 7 ногт бол нэг уух уу? 7 ногт уух шүү дээ. Тэр нөгөө нэг тогтмолж байгаа юм. Баасан гарагт ингээд нэг гардаг гэсэн юм. Тийм. Чи тэрийг юу гэж боддог баас байна. Хүний сонголт шүү дээ. Зарим нь ингээд яг гэрүүд тарихдаг байж шүү дээ. Би бол нэг яг уулцмаар байгаа хүмүүстэйгээ нэг гоё баймар санагдах үе байвал тэр тавдах байна уу? Нэгдхийн өглөө байна уу тэр? Аа уух үедээ бол тэр уулцсан юм уу? Сатад ихтэй юу гэсэн юм? Сохтуур юм шиг мэрчсэн юм. Мэрчсэн. Яа. Ирэх асуусан. Ирэх асуусан. Тэгээ би 500 м газар миний би уулцсан байсан. Тэгээд нэг яг нөгөө нэг хоргилсан хэмжээнээс нэг юу илүү багаад. Тэгээд өөрөө уулцдаг. Гэтэл байнга бол уулдаг юм биш үү? Байнга бол уулдаг шүү. Би чинь хилээд байгаа шүү. Хамгийн зөв. Би санаад байгаа байхгүй юу? Тэр лодо битүүр нөгөө надаас мөрцөн гэдэг нь лодо битүүр нэг хөрөвний өмнө уулзаад тэр нэг зураг хөрөг авах бол ороод нэг өөрөө битүүр цагаан ууц ярьцсан байхгүй юу? За. Тэгээд хөрм ийм тийм ингүүл гоё тэгүүл гоё ийм тийм гэдэг нөгөө лодо шин зурагчдын өдр хараад ингээд тэгээд хэрэгжэ битүүр яах юм бэ гэсээр үл яг машин оноо замын энэ талаас нөгөө рүү гарсан байхгүй юу? Тэрийгээ бид хотлоо явах нүгэ гэж хэлсэн. Одоо яагаад өөр явахгүй баримттай асуулт өгчтэй. Ойрхон байгаад байгаа болохоор ойрхон байсан. Тэгээ хоёр удаа юм байна те. Наадтаа нэг гэсэн дараа нь жолооны чи сайн наад чи асуусан асуусан шүү дээ. Наадтаа бол тийм асуулт. Тэндээ ч асуусан шүү. Асуусан шүү. Тийм үү? Тийм багас. Одоо манай хаа уулын Батцорог гэж цагтаа харж байгаа намайг хэлсэн гоё асуусан. Үгүй юм. Тийм. За. Болж шүү дээ.
зөв шудраг байна, сайхан байна тийм. Тийм амар гоё. Би өөрөө хэлсэн юм. Би нэг тийм яг нэг хэлээ. Энэ дээр хэлсэн юм. Хоёр би ууж байгаа юм. Тийм бичлээ. Хэлсэн юм би боруу. Эс мооч мооч одоо мууч чи би бол ингээд муу амтруу залгаад тийм шүү дээ. Би над уусах хэрэгтэй. Йоо цагтай. Фажи би чиний боруу чинь тэгээд уусах юм байна. Тэгэхээр юу яах вэ? Заримдаа камерын хутлаа битгэх болох юм. Хутлаа нэг ярих хүсдэггүй. Хөтөл хүсдэггүй гэсэн зэрэг юм. Ярьж үцэг байна. Хоёр яриулчих гоо намаа хутлаа ярьлаач. Чадхгүй. Өгч. Хутлаа яриад байл та сая. Жолооны ирэх асуусан чи надтай ус өдрөл авч жолооны ирэх асуусан. Асуусан. Хоёр асуусан. Өчгөө мэдэж бас их нэрч юм гэж. Нэрч юм битээр аягүй татна шүү дээ. Тэгээ тэр өдөр асуусан юм. Тэн дэр өдөр асуусан. Би хэлсэн ш танаас өчтөө би уусан биш баларслаа. Чи хүний юу амьдлыг батлахаар бүтлийг чи натуулсан гэж бодсон шүү. Энэ бүр өөхгүй шүү магадгүй. Өөрөө л уусан юм. Чи өөрөө асуучод юу? Бас тэр замыг тоолоод гарцгаа яаж зүгээр авах вэ? Аа. Аа. Яаж авах вэ? Чи хитэн удаа. Нэг удаа, нэг удаа. Нэг ээ. Тэгэл хашигсан шүү. Яг гэдэг бариус баригдсан хит байсан байх. Гэхдээ яг асуусан нэг байд. Баригдчихсэн цагдаа. Нэг л баригдсан. Тэр үед чи би нэг өнөө төлөх ч болохгүй тайлбарлаж байгаа юм уу? Үгүй гоо юм аа би ч нэг ингэж бодд юм. Тэр үед чи ингэж бодд юм. Аа энэ ч бас нэг зургтаа гардаг хүн ч тийм. Тэгээд ингээд нэг зохицуулчих юм охицуулчих. Аа чи ч нэг чинь нэг үтсэн. Тэгээд уусаа буруу юм байх лээ. Тийм байх юм байх лээ. Гоё. Тэгээд гоё асуусан шүү дээ. Гэтэ машин болохоор сайн биш. Ууж үзэх болохоор шүү. Ууж үзэх болохоор. Тийм уусаа ууж. Үзээгүүд өчиж чадахгүй юм чинь. Аа чи ууж чаддгүй байна. Тэрээс уудгүй дээ биш. Гэхдээ юус угаасаа ууж. Би ихтэй чинь чаддгүй. Тэр сохтуухыг харсан. Гэхдээ харсан. Хэзээ? Жигрийн жижиг юмд бол сохтуун. Гэхдээ хүлээж авах. Би юус уудгүй масарч нэр гэсэн. Тийм биш тийм. Юус уудгүй. Ийм. Гэхдээ ер нь за та хоёроос гоё асуулт гоё. Нэг тодорхой гоё сайхан хэрэг. Ер нь уусны дарах юм гоё юу? Би нөч их их уудгах гэж маш суудаг шүү. Уу аим шүү дээ. Ер нь чих дээр заримдаа бас нэг амар зам ууж би бид зүгээр. Би лотод хийж уух гэж харж байгаа юм чи хамгийн ойрхон шинэс авч ярьж штэ. Гэхдээ баяр хөслөр л тоо. Төрс өдр мөрс өдр жилт. Лото шартдаг юм. Шартдаг үедээ шартдаг. Чи ч одоо ямар сонголттой юм бэ? Шартхгүй дээр шартын. Шартхгүй дээр шартхгүй дээр хотлоо яаж вэ? Уухгүй гоо та уухгүй. Аймаа шашин шашлуухан шүү дээ. Их уувал гатаад шингэн дутуу шартна. А шингэнтэй сайхан уу сайхан. Тэгээд кондишн мөн дэш ингэ дэлж хотлоо шүү дээ. Хитрүүлж уухгүй. А уусын юм нэг уусын дараа ичих уух гэсэн замаа сөлтгөн юм байна. Юм кондишн дээ мартаа гунтаад. Гэтэ кондишн мөн дэш нөлөөлөхгүй хуу. Заримдаа ч тастаа. Тэр хүмүүс ч амар ууж байгаа юм шүү дээ. Гэтэ юм уу чи нэг хил чи кондишнаа уугаарай. Гэтэ хүний брендийг санхүүдэлж болох. Итгэдэггүй, итгэдэггүй гэж бодсон шүү дээ. Тийм шүү дээ. Гэтэ тэр бас нэг тодгомж нөлөө үзүүлдэг хөө. Тийм үү? Гэхдээ би битгүй дээ. Би бол чи энэ чи drink wine юм болол ууч. Тийм нэг уусны дараа гэж байгаа нь муухай зайлгүй. Тийм шүү дээ. Уухынхаа өмнө л ууж болдог шүү дээ. Уусны дараа уугаарай гэдэг нэг юм ихэд аа шар тайлагцсангүй шүү дээ. Уусны дараа уус юм уу? Өмнөд мартцсан тээ. Хоёрыг өмнөд байхгүй. Уудгүй шүү. Би уудгүй шүү. Сая хинхан залуучууд гоё хөрөөж удаа яг тэр нь би шүү. Камер уудрууд юу болох вэ гэдэг. Энэ камер унтсан шүү. Ийч би одоо найзгаа түрүү сая баахан аваа ийцэн чи. Одоо юм хийхгүй болохгүй байхгүй. Тийм үгүй шүү. Тийм. Өөр ямар шүү. Одоо яг юм наач ингэж ойлгохоор чи нүд хүмүүс энэ ялт дур найг ууд юм. Энэ хэдэн бүр ингээ аюргаж авахгүй бүрлээ болд юм байна. Энэ бол харваас аймаар даа татгаар ууна гэж дангаа. Гүг гүг гүг. Өстө тийм байна. Өстө тийм байна. Өстө тийм байна. Ууд гэж шүү. Одоо өнгөрсөн. Ууд гэж шүү. Тохируулж байна. Бид нар ерөөсө тийм хэвлэг багт чи өөргөө. Өөргөө гэдэг наач бүр гүг гүг. Чи уухгүй шүү. Би зүгээр. Ямар чи Чүүтэ бүр уухгүй шүү дээ. Йой, зүт зүт. Яг тэ хаяны гой уух гоё шүү дээ. Тэр нь зүт зүт тэр нь ярьчих. Би хэлэхгүй байж.
Ятаргаад хай нэг уухд гоё шүү дээ. Миний мик ондорч байгаа нэг юм. Үгүй чи. Үгүй шүү дээ. Энэ үнэ яг хашин бат яа зөөрөө. Энд чи юм зоо. Энэ сочоо хоёр нүдээ авчихсан. Гэхдээ би тэр рүү исэн шүү дээ. Энд чи хэцүү юм байна. Би ч сайн дээр сүүлд 20 дөжихтэй сайн нөгөө тэр нөгөө солонгос дөжихтэй нөгөө тэгээ тиймд чамаг олон төч үтсэн чи чамаг ингээд атгалчихсан. Би сонио аага тэгээ. Хүмүүс ойлгоцсон багт чи наадах би биш гэдэг 10 удаа хэллээ. Гэхдээ хэрнээ биш үү? Биш юм чи яах вэ? Би тэгээ. Гэхдээ лодо тоо хам буусан чи үнэн юм биш. Үнэн шүү дээ. Яа л чи нэг удаа. За тэгвэл ганц юм чи лодо тэгэхэд юм хэрэг уусан юмсан. Би тэр нэх уу шүү дээ. Яг юм зүгээр юм яриад бас тэг. Тэгээ. Одоо удлаа мөрөх гэж байна. Үгүй ээ, хүмүүс анзаарч байгаа. Муугаар байна, нэх уугаар байна. Яалт уудгүй. Би хүмүүс хэлчих. Ойлцоо чи яваа ядаргат. Нүдсэд хотлоо ярив. Хүсгэрч. Болчихсон тэ баяжи. За тэгээд. Фантастик юм ярид хүн. За одоо тэг бари. Одоо хоёр нь уудгүй. Дихгүй одоо дээ явахаа байлаа одоо уудаг гэсэн байлаа уудаг гэж байна амар уудаг гэж оохгүй гэсэн Honestly одоо ингэ цахад амар юм уудаг юм уу таадаг юм шиг харагдаж чиг нэр тийм биш үхгүй юу ерөөсөө тийм биш чи болчихгүй явах ядаргаа биш биш ч гэж ой болчих за өөр юм байна ёо за ялт хүмүүс сонирч байгаа те хэд зод Яа, бид чин тийм мэдгүй. Нэр бид нар тийм байхгүй. Чи юу зугатаа зугатаад юм яг үнэ хэлсэн шүү дээ. Зугатаад юм шүү дээ. Зугатаад зугатаад үү. Одоо манай төмөр замынх нь магаар асууж байгаа. Манай үе хэм бай, манай дээд. Яг авцал авцал яваад байгаа. Яг тэргүй үгний зодлт юм шиг. Одоо тэр хамарны дайли энэ нэг ойд нь үү. Тийм биш лээс тээ. Тэргүй үнэн дээ. Яг тэр нэг их сахлах гутдаг үедээ ёстой хойс ууш үзэг. Дандаа шууд хамгийн үнэн юм гэсэн. Энэ ахнартайгаа л энэ ярьдаг гэсэн. Үеийнх нь тэгээ юм ярьдаг. Манай төмөр замынх нь тийм үү. Төмөр замынх нь ч гэдэг эхлэл талтай. Төр нөгөө чинь үгүй ярьчих. Цолгоо атмаа штэ дөөхтэй. Байр болгоо. Би хараад чи бороо болгоо атмаа. Эндээс одоо юу сонсох вэ? Нэвтрүүлэг бичгээс юм коктейлийн цаомоо ярьж чи бид баг атмаа штэ маа нөгөө баг баг юм атмаа амтай ярьж байгаа байхгүй. Тэ нэг удаа нэг аав бүхэн өргөө баригцсан юм аа чи хэд онд л 90 онд л. Би донд бүхэн өргөө тоглолт үзүүлчихээд аа надаа юу өгөх юм бэ? Шунааны мөнгө өгөх юм бэ? Тэгээд тоглолт дуусаад 11-12 болоод нэлээд өөрө ганцаараа алхахгүй юу? Тэгээд нэг цаг үед ганцаараа яг ингээд төмөр зомоор алхчих чинь ингээд хиймч болохгүй. Тэгээд 25 дугаар эмийн сангийн уузур өнгөрөөл бүхэн ингээд тайшрууллаг болж байгаа. Яах юм бол 10 дугаар орлын банд бол чи танихгүй ч гэсэн 10 дугаар орлын л хөөхтэй байхгүй. Тэгэхээр нүх хүрхгүй бидний үчид нэг дэг журам тийм эс тэ. А 10 дугаар орлын банд ганцаархна амар онд сурлахтай амар дараахан хөөхтэй байсан гэсэн үлгээс төмөр замд явсан л болно гэсэн. Ийм л дүрмтэй байсан. Төмөр замд гэхдээ бас аюултай газар шүү дээ. Бидний үеэр дууссан. Бидний үеэр ер нь тэгээд нэг юм. Би нөгөө яг санд нэг бид нар ч нэг яг тоо хэр бид чинь а бидний нөгөө яг хамлаг дуу гарч ихэд ч одоо нөгөө төмөр замд чи ганц амар газар л чи топтэй ингээд За тэрний гадаа бол яа ээ. Манай ахны эсвэл хороолоор бүх хороолтойгоо ийж ингэж зодддаг газар байлаа шүү дээ. Тэгээд тийм. Чи нөө Монтреп цагаансар гэсэн. Тийм. Монтреп төмний орчны хипхоп цагаансар хийдэг байсан шүү дээ. 2-3 жил дараалал. Тэр үеэр нь очисон чинь юу байлаа? Бид нэг ихе нөө маа бүлгүүгнаа бидний бид мас ангихаа харамслан ангих 2-3 охтын тоглол заа. Тэгэл таксинаас буугаад топ тэн рүү зүгэлэх гэсэн чинь аа тэр тороолох юм шаа. Түр замаах юм шаа. Аа цаад. Тэ. Тэ машин зүгт боогоо цаа ёо ёо. Тэ үгүй тийм газар биш. Бидний үе яг одооний хүмүүс л ихээр нөгөө бид зөв яг тэр гэдэг. Одооний хүмүүс бид дээр ярьсан бид тэр нөгөө лил тог юм уу гэдэг бид нэг хамт сагс тоглодог. Тэ нэ мэнэ. Тэ нэ мэнэ гэдэгтэй. Тэ бидний үе юм байсан шүү дээ гэсэн чи. Итгэхгүй уу? Аа. Гэ. Яг бид сонсоод өгдөгт болохоор бидний бүр гай бүр амар гангстер юм болохгүй. Тэсийг тэгтийн үнэн бохгүй. Гэхдээ зөв нэг 20 жил юм тийм лсэн. Тийм лсэн биз тэ нөгөө Эйж мэйз ингээд нэг гадаад яваад тэрэй гой цамцаа авчирчул те. Тэрийг ингээд хадгалж байгаа амар хэцүү те. Ингээд талтаас тийш харж иж гүйж гэх юм. Ингээд гой бүр зөмсөөл явж байгаа гэдэг ингээд зүгээр пүүс тайл. Өөрөө байхгүй. Тийм байхгүй. Тэний бүүзийг тайл гэж байгаа юм шүү те. Пүүс тайл. Тэгэхээр тайл ямар ч найрахгүй тайл. Шайлан тэгэл өөр арга.
Ямар ч байх. Тайлж. Тэг ингээд байгаа ч юм уу. Тэг нөгөө туулах ч юм уу. Туулах хэвээр үе туулаа туулаа явж байгаа. Одоо бол тийм зовлон мэдгүй, тийм байхгүй, тийм бүдүүл байх. Ганц нэг баа болоо. Гоё. Тэник гэж ярьж байгаа одоо маань зовлоо. Тэг юм уу ямар тийм юм яриа. Хи юу юм. Чи ойлгохгүй. Тийм тийм. Нийгэм нь өөрөө тийм бохоор. Манай энерги гайхаад байгаа ч. Энергитээр ингээд нэвтрүүлгийн дараа ингээд баах ярихгүй. Ийм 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 би чинь төмөр замд тийч 5 дугаар болд байсан. Метр гэл ингээд гэж. Оо таамаж чи ширүү байсан байх гэж. Гүү тийч хаймштай. За нэг нэг үйл хэд яг өнөөдөр наад бичиж ясаг. За өнөөдөр хоёлаа ингээд хинтээ ярилцгаа бол баачтай өдөр өдөр уцаар ирчихсэн аахгүй. Тэгээд гэсэн чинь тэрийг оруулах уу гэсэн чинь гоё нөгөө энерл улаан балаар ороод ярддаг шиг юм болно штэ гэж тэгжсэн аахгүй. Хин дээр ч л нэг жишээ авсан. Энерлийн ярьсан нэр чиний өтгөл болсон. Маш гоё байсан. Маш гоё байсан. Тэгээд энэ ч яг өөр хөрөл байсан л та. Юу бол энерлийг бол үнээр миний төсөөснөөс илүү гоё ярьсан. Амар гоё. Философт гэсэн юм байна штэ. Би тийм юм ярих амар тартай байх. Тийм үү тийм ярих. Зүгээр ингээл тийм ээ. Нөгөө түрүүн ярьсан нөгөө камер асгаад өөр болдог биш. Камер уудсан ч камерсан ч яг байгаараа байх нь тэр энерги л үү тийм ээ. Тэгээд бодож байгаа юм тэр хариулж байгаа үгнүүд бол амар ш. Тэгэхээр нөгөө одоо яг түрүүн дээр түрүүн үйл уурч ирэх гоё юм бидний ярих. Ирээд он. Тэр пүүст мүүст юм яг аа. Тэр үчир нөгөө байр болгох автоматтай, хороололгон автоматтай. Тэгээ тийм 13-нд багтахуйц тренд хөөцтэй. Тэгэл тэрийг өмсөөл тэргээсөөл тэргээсөөл чалж өмсөөл те. Би одоо шинэ галтаа дан техник те нэг ингээд баг нэг ирэл хийсэн. Чи ингээд битүү хаах шүү дээ. Тэгээ тэр нь байхгүй болчихсон сүлдэ хаймар ийгээ. Тэгээ нэг өнгөн алга болчихсон чи боронзор алтан боронзор бодсохгүй ганц хөөцтэй те. Тэрийг өмсөө хоруулт явьжсэн шүү. Ингээд хоруулсан гангнууд чи доогло. Чи хаймар ичижсэн. Тийм л үсэн бид те. Тэгээд пүүст тэр пүүст эрэмтгэх үл ерөөсөө аймштай тэр бол шинэ амьт чинь гэдэг дуудлал маань тийм энэ банк цог үрч байгаа юм тийм хэцүү тийм зах дээрээс 17,000 гүз аваад нөгөө нэг банк гүз автомат түгэ гэдэг нэзэд андаг гоё гүз өмсөж бид тэр нэг 17,000 төгрөг зах гарахгүй явж явжсэн нь мэдгүй би л сонирхоор гүз аваад өмсөж байгаа одоо арч ийзэн тэгэл доктороор маркч доктороор нэ доктороор ч гэсэн болохгүй гэсэн гадаа нэгэ доктороор нэг гадаа сүгцэн аа ингэ өдөрч хойло зүгээр суугаад бас тийм нэг тань хөөгддөг тийс тийж байгаа зарч 42,000 гарч байна тийм гэс. Гэхдээ үнэхээр бидний юу гэхдээ нийгэм нь аюул сонирхолтой. Хаа одоо байгаас одоо л бүх юм байгаа байхгүй. Тэр нөгөө юм байхгүй бол бүх юм сонирхолтой. Ой тэр чинь одоо ингээд одоо ингээд хүмүүс тэгчихсэн хуучны зах тэрийг гэдэг нь амар амттай байж одооных тийм амттай биш болчихжээ гэдэг үггүй байхгүй. Хуучны зах бид нэр хөдөлмөс юм байхгүй. Юу хэлбэл шил юм ойлгосон. Чокобо амар амттай байсан. Одоо ягаад чокобо амттай биш вэ гэж? Ягаад гэвэл сэрүүд бид нар тийм мэдчих үзэггүй шүү дээ. Яг цааш үү, тийм. Оо, тэр ч баг ягаад зурхтаар ингэ идчихээ хараад байгаа хүмүүс тэгээд хэттэй нэг гарууч байсан тийм. Тийм байна шүү. Тэр нэр нэг идчихсэн. Манай октод нэг болоод ичих шүү дээ. Нөгөө нэг хиний октод нь шууд нөгөө юм хайчих гэж октод одоо. Марууч. Тэр том марууч ороод ихэ тэгээд сонир болох нь шүү. Тийм. Шууд тэргээ биччихээрээ. Тийм. Марууччийнхаа зургийг оруулах гэж байна. Одоо хотын одоо чиний хотын соёл гэж юу вэ? Хотын соёл. Залуусын хотын соёл. Хотын соёл гэж юм уу? Ойлцох. Манайх буруу нэрлэдэг. Энэ чинь нийгэмшгэл асуудал. Олон зэрэгцээд нэг айтайхан амьдардаг болыг. Тэгээ айтайхан амьдарч чадчих вий тэрийг соёл гэж үзэж байна. Хаана олон хүн байгаа юм гэхээр хотод л олон. Тэгэл хотын соёл гэж. Тэрнээс энэ бол зүгээр нэг тийм тусдаа зүйл биш. Хотод ингэж амьдрын хөдөөд гэж амьдрын соёлтой. Гурван хүн зэрэгцээд айтайхан амьдрах ухаан нэг л гэж. Тойрт игаа болохгүй амьдарч. Тэр чи юу гэсэн өмнө чинь гарч урдуурч энэ дайрахгүй шүү самаа хайдахгүй очиж нудраад байхгүй гэсэн үг шүү дээ. Нэгэнтээгээ сойлтоос хэрэлцсэн. Хүн хүн ёсоо хүндлээ гэж. Энэ нэг юм шиг л асуудал. Тэр нь хотын соёл гэдэг юм тусдаа юм байдığım шиг яриад байдаг болж хот соёлтой болгоо юм ажиг шинэ. Нэг их машин дээр том том бичсэн. Болж дээ яах гэдэг. Зөөр хүн шиг байцгаач. Зам дээр хүн шиг явчих ял та. Морь биш машин шүү дээ наач тийм. Тэр энийг ингээд нэг хот өдөгөр ялах шаард. Хөдөөд хотоос илүү үнэхээр ийм харилцааны соёлтой маш олон тэгвэл нийгэм шиг амар гоо тэгвэл нийгэм шиг гэдэг шүү дээ нийгэм шиг гэхэд яавал хурд нийгэм шүү олонлоо амьдарч тасч ажил хурд нийгэм шүү тэгэхээр энэ хурд авчирдаг юм шүү бид нар чинь ингээд нэг хот дотор ингээд бөөнөрөө амьдарч одоо тасч шүү дээ 30 жил те 30 хөдөө байж аваад 300 мянган хүн амтэрээс чи одоо сая 100 гол болж шүү дээ нэг сая 100 гол чи одоо хоорондоо зэрэгчж амьдарч тасч гэж байгаа амар ч хөдөөд явсан бөөнөр гинт нэг дор ингээд одоо машин дэргэн дээр та нар анзарч зарим бүтгэддэг байгаа шүү дээ нийгэл нэг машин урд орчих. Чөлөөтэй тавихгүй. Чөлөөтэй тавихгүй. Чи ингээд дасдаг байх. Сүүлдээ ингээд зааж болох юм. Ингэж болох юм байна. Тэгээд та би та одоо гоё. Хитэн үе шаардлагатай бол. Оо одоо лаунж бидний үе дээр бол нэг юм шиж амжихгүй. Өө юу гэж байна? Одоо бид нар ингээд жишээлбэл
амар богнохоо үзье. Хэдүүлээ Facebook-ыг хэдэн он хэрглэж ирсэнээр үзчихэ тий. 20 үсэн. За 16 он сонгуулиар Facebook-оор хүмүүс ингэдэг яадаг байсан. Хоорондоо юу ярьдаг, юу шийдэлдэг, юуны тухай яаж ярьдаг байсан нь үнэхээр дөрвөн сэдв төр маш хурдан өрсөлдөж байна. Энд юу нөлөөлж ирсэн чинь? Энэ технологи, мэдээллийн технологи, энэ сошиал чинь бас нэг годомж гэдэг хүмүүс ойлгоод хүмүүсийг яаж ярьж хэвстэй юм гээд. Хурдан өрсөлдөж чинь. Гэхдээ миний бодлоор болохоор би надад чинь таныг бол хөшгөөс юм манах амар гоо нэгэнсэн болно. Одоо хэрэгцээ ингэдэг гэрлэн дохиндор зогсож байгаа зам гарч ирсэн. Хөгшин шүү дээ. Ер нь бас хөгшин шүү. Гэхдээ олон ах. Гэхдээ бидний хувьд бол хөгшин биш дээ. Чи чи тасаа бидний үе гэдсэн. Чи шидэс үүшлийн бүгэ ойлгож байгаа юм чи. Гэхдээ миний болохоор би ингэж бодоод байхгүй. Нөгөө ярих чам ямар утгачтай гэвэл бас тэгж болохгүй. Энэ софт чи буруу үе маа хийж байгаа. Буруу болоо. Ер нь чиглүүл чиглээд байгаа. Одоогийн сайз бол хамгийн энгийн жишээ. Хамгийн энгийн жишээ. Одоо гадны юм шаацын нэг юм ирээд Монгол корона тусчлаа хамгийн анхны тохиолдол. Тэд орос коммитетиг одоо бид харсан. Бид харсан шүү. Биш. Яг 1910 онд байгаа юм шиг үүг цангацсан шүү. Наадхаа шатаа. Бус нөгөө сэрдэг гэх юм дээр нэг юм гардаг шүү. Одоо тэгэл өөрсдөөсөө хийчихсэн. Юм ингээд туулж яж таван туул. Тэгтээ юу юм те нөгөө тэр өмнөх дугаар дээр эдрээд орж очиод тойртой юу ч ярьсан NB ток очиад хэвсэн. Лотод юм сахаж үнэн сахаж гоо лотод юм ихээр яаж улаан болчиход байхгүй те. Нэг юм нэг юм яриад тэгэл ингээд хэрсэн үзэгч юм үзэгч гэдэг юм байна. Тэгэхээр тойртой учир утгагүй энийг гэдэг. За тийм. Гоо гэхдээ яхав гоё л байна л та. Яг бол бүх төвлөг нөгөө битэрийн бүстэй байх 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 шүү дээ. Тий өнөөдөр нөгөө чамаг болохоор бид нөгөө улаан балын биш лотог л харахыг хүссэн байхгүй тийм удаан багт зүг өдрө болгон харж байгаа юм чи болоо нь бол харж байгаа шүү дээ хэрсэн үзэгч чинь харж байгаа шүү дээ одоо болохоор шал өөр өнцгөөс юм шиг гараад ирэх үзэж байгаа байхгүй тийм ямар ч гэсэн багтаа бол ингээд энгийн байсан юм байна зодтолдог байсан тэргүй гээд бол зодтолдог хөхтөөс юм байна хамрын дали юм байна тийм хамрын дали тийм тэгээ үзэл бодлын юм байна гараараа дүрмэл сорвтой тийм тэгээд хөхтөөд шууд бичиж болох юм байна шууд бичих юм байна аги олон юм мэдчих яваад байгаа байхгүй бас ууд юм байна тийм Ялтаам дуудсан юм байна. Ялтаам дуусан гэсэн би. Ойлцохгүй яг. Ялтаа өрлгөр тийм. Ялтаа бүр ялтаа өрлгөр юм уу цаа. Тийм. Би бас энэ чамтай нэвтрүүлэлт орсныгаа хүчээр найзаараас хэр уудыг мэдчих авч байгаа юм байна. Тэгэхээр камер үү. Хэсүү үзэгчнүүдээс ойлгож байгаа үст тийм. Ялтаа уулт болчлаа тийм. Эсэ үзэгч маань мэдээ. Гэхдээ би ойлгож байгаа чи дүнгийн сайхан бас ялтай байр болсон. Уушд. Одоо ч болоолтой гая. Энэ чи тэнэг тэнэг юм аа дахиад болоод жахсан. Гэхдээ яагаад хүс гоож байгаа юм бэ? Тийм аймаг гэрэл болох биш. Энэ нь сэрх юм байна тий. Ямар сайн таа. Аюу сэрх аймаг сэрх юм болох. Эсэ чи уулахаар хүс гоож болох юм. Яа зэ. Болохгүй биш. Одоо энэ гоё юм. Одоо энэ цаашдаа контентын зах зээлийг юу гэж бодсон? За шал худлаа асуулт юм. Хөөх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 өө
Ойсч гөрч юм. Тий би яг тий нэр ингэдэг үү? Монтаж л ерөөсөө. Монтаж би коммент бичнэ. Ирээд үзье. Монтаж монтаж орхо орхо үсэхгүй. Энд зочдтойгоо ингэж өөртөө voice хийгээд суучхаа амар гэдгийг хэлээ мэнхгүй. Тэгээд өөртөө voice хийгээс. Нэвтрүүлэгч хитүүлээ яг минутанд үүсэх хугацаа цаг орчин бичдэг. Нэг цаг орчин. Яг хугацаанд барьчихаар сэдвүүд нь гарчих. Тэгэхээр тэр нэвтрүүлэгч чиний нэвтрүүлэг одоо Улаанбаатар яг эхнээсээ дуустал ямар ч монтаж хүмүүс шүү дээ. Монтаж. Тэгэл болох юм даа. Тэг манай телевиз надад хэрэгчлээ өгж байгаа юм байна. Ярилдаг. Телевиз чи хатуу цагаа өөртөө шүү дээ. Надад ингэж зал одоо яг дэлгэн байхтанд нэг арчаараа гооч юм байна те. Нэг 90 минут чинь арчаа. Тэгээ би хэлж мэдэхгүй байна. Юу ярих вэ? Тэр хүн юу ярих аа? Тэр их ингээд нэг ойлцсан маа. Телевизд бас их баярлдаг. Энэс хатуу шттэ телевиз. Одоо NTV-д яг ороод хитэн шүлж байгаа. Тэр болоо шттэ. Тэр одоо нэг 10 сар, 8 9 сар болж байна. Улаанбаатар нэвтрүүлэгч одоо тэр ерөөсөө 8 9 сар шүү. Улаанбаатар зөвхөн телевиз дүүр юм шиг тий. Улаанбаатар эхлээд нэг жил гар болчих. Жил хитэн сар болж байна. Тэр дондас хамгийн хуурсд нь жагаах юм уу? Модор эрдэнэ. Аа за нөө философч. Энэ сав судлаач. Түн судлаач. Хамгийн уурсан. Яг яаг уурсан? Би өөрөө салханчд юм бил. Хажууд ирээд одоо өөрөө харж байгаа уусан. Харуулаад өгөө. Ингээд ингэж чичсэн. Чи надад чи юу асуух вэ? Тийм.
тийш юу юм бэ нэ? Ногоод яа. Зал хийсэн нь хөдлөө нэ. Юу гэсэн? Авчвал болно гэсэн. Авчвал болно аа. Хин гэсэн. Чи шудрагор гэсэн шүү. Шудрагор шүү. Хамгийн ахны зүсчин. Би ин гэсэн. Цаг. Төрс нэг ярьсан дээр ярьдаг үү? За хоёлаа нэг хамт уурахаар явъя. Асах юм уу? Аа хэрэгцээтэй. Тэгээ явъя гэж гараар уурч. Тэгээ тэрнээс хойш би чинь хүмүүс надаас нэлээд байгаа юм чинь. Яг аав яар цагтлууд захирлаагаа залгуулад өөрөө залгаад. Тэг ингээд ярьсан чинь маа захирал миний ажил ярьж байгаа спикер дээр. Гэвч манай төв одоо явъя гэдэг хавцсахгүй. Нөгөө нэг авчуун гэдэснээр явъя л доо одоо. Хой сурвалжлах хийлдэг гэсэн чинь. Наад нэг авцсан гэж авчааг уулчих л да яах гээд байгаа юм бэ? Авчих. Чи анхны дугаар юм даа. Анхны дугаар шүү. Босоог юм гэдэг анхны дугаар. Тийм үү? Тийш үү. Ерөөсөө телевиз зургаад ороод нэгтгэд ороод хоёртод обоонаа гал гуравтад анхны дугаар нь гэсэн юм шүү. Өөр юм тийм үү? Тийм. Энэ 2 жил болчихсон. 17 онд Улаанбол гэдэг пэйж үүсгэчихээд баах юм гарчгийн алдаа мал тасгал сэтгүүл зүрх гэж яг чиглэжчихсэн. Тэгээл 2 жил болцоор болцоор бол за ямар ч ярьцлага руу хөвцөд орох юм байна. Тэгээд ингээд нэг анализ хийж чадвал нэг тайм гэдэг тоймхон тий хийж үзье гэвэл тэгээд хийлээ. Нөхдөө бас өнөөдөр зөвхөн юм биш тий. Тийм одоо нөгөө нэг ер нь бол хэвтэй мундаг хүн. Би одоо бөөр бүх үздэгтэй юм амар сонирхдаг. Би бүх өргөнд алхахгүй сурч үздэг байсан. Тэгээд би бол бүгчүүд их дуртай. Манай гамгүй харцаг харин нөгөө нэг бор цамцтай залуу бол харин аа очиж байна. Тэгээд баа эрэгтэй хүн ямар байх хэвтэй тий гэдэг үг лээ тий. Одоо дайгуу дайчгүй харилцсан. Лотогийн аа тийм үү. За болч. Лотогийн нөгөө нэг асуултууд нь хурц тий. Сэтгэлчтэй өөрийн хурцаа гэж хэлсэн. Лотогийн асуултууд нь хурц. Гэтэ Батцуур аврах дээр тийм байгаагүй юу? Батцуур аврахас ч одоо ямар хөвлөлд өсөж ирсэн бод тий. Тэгвэл энэ дээр зөвлөлдсөн зүйл гэдэг юм шиг тий. Би нэг байж болох бүхэл асуулт. Тамирч юм. Бодлогийнхан ер нь ингээд тийм мөрөөр ажиллая гэж байгаа юм шиг байна. За тийм би бас тийм бодсон. Асаад яах вэ? Би одоо шилдэг бааж яхтаа ярьцлах юм. Та нар яагаад тийм дуулаад байгаа юм гэж хэлсэн үү? Би мэдрэл мот юм шүү дээ. Тэр чинь хүмүүс зориулж би өөртөө зориулж ярьж байгаа. Тэр чинь хүмүүс харагдаж байгаа юм шиг. Аа нөгөө юугаа нөгөө чиний нүяг нөгөө дайрах сэдвүү юу ч тийм чинь уус ойлгомжтой байгаа юм л да. Тийм хүнээс хариуцлага л нэг хийж байна. Хариуцлага хийчих жоо. Тэгэл хариуцлага. Одоо дуучнаас ч одоо хариуцлага. Тийм биш. Тэр эмчилгээр бас л нөгөө бэлдэг гэж хэлдэг бол бэлдрэл тэгсэн тий яг тий тий гэж ингэж харж байгаа. Яг тий тэгж гоо ярьслаг бол ярьслаг. Бодит тий татраа бол тэлж байгаа зү тий. Түлж түлгүй. Яг тий. Тэр нэгэн дээр юу нүд төлчтэй ш нь нөгөө компаниуд ч өөрсдөө ирсэн юм зү төлчтэй ш. Тий их бодлоо. Шинэ жилээр бол яг төлдөг биз. Миний үрчлэн. Ганжинжо гэдэг. Ганжинжо голины бас гэдэг. Тий ганжинжо голины бас гэж. Би энэ хаанхаж анх сонсчод энэ Франц үг юм уу? Юу юм уу? Би самж оноо. Манайх одоч асуулт тий. Тий чи нөгөө манай MC-ийн бид нөгөө MC нөгөө дуу ихэс өмч өмч бид чинь аягүй олон жилдгээр арцнаа л ингээд нөгөө ганжинжо ган бэйс гэдэг л арцнаа гэдэг нь. Тэр нөгөө бид нөгөө MC-ийн нөгөө арцсан. Тэр тэрийг дуу болгочих жоод байгаа. Аягүй олон жилийн дараа. Тэгээд угаасаа ингээд бодхоор нөгөө хиллэг гэдэг чинь өөрөө одоо чинь come on гэдэг үгээ гэдэг. Come on гэдэг үг чинь Michael Jackson дуунд дээр тэрийг зур come on гэж хэлчих واخхой альба. Ягаад гэхээр хиллэгт тэр дуу тэгж хэлсэх нь гоё сонсож байгаа واخхой. Come on гэдэг шамаа их айгуул зүсчих. Тэрнтэй адилхан. Зүгээр дуу дахилтыг чи гонжинжоо голын бас гэдэг муухан зүсчих байгаа үстэй. Ганжинжоо, ганни бейс гэдэг айгуул зүсчих байгаа үстэй. Энд чи өөрөө нөгөө тэр юм. Тэр бол амар гоё сонсгодог бол тээ. Гэхдээ яг чи би ч ойлгохгүй. Миний нэг би нэг зүйл ойлгохгүй. Уурлаг тал дээр ямар гэдэг юм мэддэг бол. Навиг хийсэн чи энэ талаар хоёр хариг юм ярьж болно шүү дээ. Өмнөх төр бас ингээд аваад дундуур ороод ирэв. Зүгээр зүгээр. Би чиний мэддэг юм ярихгүй байгаа шүү дээ сая. Найз удаа манай ял ерөөсөө тэгдэггүй шүү гэдэг. Энийг яагаад хийсэн? За мэдээж юм ярьж болно. Гэхдээ одоо ингээд нэг тал талт хүн болгоны ухаантай зүйл ярьдаг тийм. Зинэт. Хүн болгоны нэг юм гал устрал бол ухаантай ярил амар амьдрал яриад зүгээр контент гэдэг чинь заавал ухаантай зүйл ярих юм байхгүй маа гэдгийг л илэрхийлчихсэн. Тэгээд тэрхүү улаан бол ухаантай юм ярьдаг нэвтрүүлэг нь байна. Бага юм чи. Тийм бол тийм дахиад нэг ухаантай ярих гад ядаад байх шаардлага байхгүй л хгүй л. Тэгээ зүгт нэг төрлийн аа гэтээ нөгөө зай хаа би зүгээр надад зүгээр би одоо зүгээр энэ жоохон улаан болчихчих илтэй байх тийм надад бол энэ өнөөдрийн энэ сайн зүг нийгэм шиг гэж ярьж штеп нийгэм шүтгэд яг тодорхой юм жидэр дээр хүмүүс аюулгүй хийх хэрэгтэй байхгүй төлөвлөгөө одоо шин бид нар энэ яг өнөөдөр Монгол улс
би нэг банк ярих дуртай нэг алхаар ирчих. Өөрөөр Монгол улсад аль бас манайх төсөл ямаач байхгүй болсон шүү дээ. Нийлүүлээд ингээс юм уу салбар бол. Тий, тэгсэн чинь ерөөсөө энэ бол хамгийн байж болох хамгийн дэлхийн та нар бүх хөгжилтэй орнуудыг хараад үзээрэй. Оюуныхоо өмчийг хамгийн сайн зөвлөдөг орнууд дэлхийн хамгийн хөгжилтэй орн байдаг байхгүй. Тэгсэн манайх соёл хэрэггүй, урлаг хэрэггүй гэдэг татан болчихчих жоохгүй ер нь бол. Тэгэхээр бид нар өөрсдөө аль төвшөндөө явж гин өнөөдөр ямархуу орнуудтай нөгөө сайн гэдэг хад хэсэлтэн тэгээд ямархуу орнуудтайгаа баг талд мэдгүй орнууд байгаа шүү дээ. Ер нь чи ерөөсөө тэрхүү. Үзэлсэн намаас олчих. Манай энэ төрд байгаа гал гол алдаа бол бидний нийгмийг удирдан гэж үздэг. А энэ хүмүүсийн бидний сүргийг хүн сүргийг дагуулаа явж чадна. А зүг замаа олно гэж буруу бол. Гэтэл шинжлэхөө хөгжсөн, оюун санаа хөгжсөн газар яаж вэ гэхээр хүмүүс өөрсдөө авч явдаг. А хүмүүс өөрсдөө авч явж чадтал араас нь зүг чиглэлийг дий төр. Тийм учраас хүмүүстээ урлагийг номер нэгт өг. Хүмүүсийнхээ өөрийнхөө эрхчлэлийг номер нэгт өг. Эрхчлэлтэй хамт хариуцлага авах. Эрхчлэлтэй үед чинь дураараа байдлыг хэлж байгаа юм биш шүү дээ. Хариуцлага авах. Хоёр эрхчлэлтэй би ангинаа гэсэн үг. Хадас мохоо өндөрчөд би бохц ажилланаа гэсэн үг. Тэгэхээр энийг ойлгоцсон уус бол тэгээ явдаг. Тэгэхээр энийг ингээд хүчээр хийх гээд дээрээс ингээд хүлээж биш. Одоо бид нэр өөрсдөө ихтэй тэр цаг нь ирнэ. Тэр нь хүмүүс ингээд даарчээл. Цаг нэр гэдэг дээр л одоо нэг юм асууж. Би бас түрүүн бид хэд нэг гадаа ингээд нэг юм юм ярьж байгаа. Би ингээс аахгүй. Зөвхөн миний сүйл бит бодоод байгаа бол юм. Бид нэр туулах хэрэгтэй замаараа туулж байгаа. А гэхдээ энийг хэр зэрэг туулах уу гэдэг нь бид өөрсдөө шийдэгдэн. А гэхдээ энэ цаг үед туулах хэрэгтэй зам гэдэг чинь санал өгч байна. Туулах хэрэгтэй зам. Заавал туулах. Заавал бид нэр гол шин Чехийн тий. Энэ нэг манайхтай их ойрхон одоо тэр нэг холбооны хэд уусууд чинь бүгдээрээ арчсан орн боллоо шүү. Тий. Тэдний замыг хараа. Гэхдээ тэд нар ямар хурд өгч чинь. Америк 300 жилийн өмнө битгээд 1800-д эмэгтэй хүнийг зүгээр хөрөнгө гэж үздэг шүү. Эрхчлөөний орн чинь. Гэхдээ заавал тийм удаан туулахгүй тий. Ганц удаан туулахгүй харин ястай хурдан туулах. Ах юм бах тийм технологи бичээр одоо бид нэр ингээд хуучин заавал ингээд гэрээсээ гарч нийгмийн харилцаанд орж тэр нэг реакцийг мэдэрдэг годомж нь моо тэнэгэ гэж хэлчихээд хариуд нь нөлмөлцөд ойлгодог гэсэн бол бид нэр одоо зүгээр нойртос сууж байгаа нэг пост бичээр хариуд нь насныга дараа аас нь хамаг мэдчихлээ юм шиг энэ нэрөөсөө ингээд годомж шүү дээ тийм сошиал зүйл туста манайх одоо цахим ертөнцийн хувь мөн шиг ингээд балахаа юм зүгээр энэ зөв нийгэм байхгүй зүгээр л арга хэлбэр нь өөр болохос бүхэн хоорондоо таарлагдав. Манай энэ годомжтой Вашингтонтэй ямар ч ялгаагүй. Вашингтонтэйд гарч ирэх үүтэй нүцгэн гарч ирээд хэн зогсож чадахгүй тий. Тэхийн бол чулуу шидэн. Нэг юм өгч өгч. А тэгээд Facebook дээр яг тэгчээд ирж байгаа реакцэн дээр өөрч болохгүй л байна. Ялгаа байхгүй Вашингтонтэй. Вашингтонтэйс их бүтэг годомж гарч ирээд ингэж нэр болсон шүү дээ. 33,000 удаа үзээд байгаа шүү дээ. А улаан бал нэвтрүүлэг цаашдаа илүү хурц асуултуудтай нийгэм зүүн мессеж өгсөн олон хүнийг ухаарсан тийм гоё ярьцлага нэвтрүүлэг хэвээрээ байгаасаа гэж хүсэж чинь тэгээд одоо амжилт төсөй зураг орхиог үзлээ тийм фото зураг аль зураг авч байгаа шүү авч байгаа авч байгаа тэр нөө октодод агуулаад бичсэн шүү явж өгдөг шүү фото айлтал гэсэн тэр бол мэдрэмжтэй юм чинь кайф авч байгаа шүү тэрийг ашиглаж байгаа гэсэн үг шүү тэрнийх гоё зурагтай бол баярлалаа байна баярлалаа тэр шиг гоё өөр амар кайф авдаг юм шүү өөр амар кайф авдаг тэрнээс юм боолно шүү тэгээд ингэж явж тэгээд би нэг юм хэлчихв тийм болж байгаа юм л тэгээд гоё байна би одоо нэг бомболцчин гэж өссөн үгч шүү дээ тий. Тэгээд ингээд ахны төр мэдтрэлтэй баярлалаа. Танаар бас би бахархаж байгаа шүү. Тэр нэг NBA-гийн талбай дээр очиод NBA-гийн өмнө цагийн эзэрхэлж байгаа тамирчтай ярилцлага хийж чадчих. Өөрөлт нь ашиг. Гэхдээ хүн их тийм сонир мэдрэмж авдаг. Би чинь нэг саксонсныг үздэггүй харж байгаа л гэмжчихдэг. Аль нэг нь тий. Жогоо ялагч юм тийм живчдэг. Тэг үнэхээр бахархаж ярилж байгаа дахин дахин хэлээ. Өмнөөс хэлчихсэн санагдчих. Бас зүрх тарсан шүү. А тийм зүгээр тийм бүгд баярлаа. Тэгээд лодоо бүр нэг хилдэх хэрэг нэвтрүүлэлт оролцдгоо өнөөдөр манай влог дээр оролцсон нь аягүй баярлалаа. Гэхдээ бүр дараагийн бүр гоё юм дөрмээр яг ийм залуучууд яг зүгээр яг бидний үеийн залууч яг зүгээр яг байгаа нийгмийн гадлаар яг чөлөөтэй гоё ирэх юм. Нийгмийн талаар гоё сонголын дараа. Сонголын дараа. Сонголт юм. Сонголын дараа яг бидний үеийн аягүй гоё ирүүлээ гоё нийгмийн талаар яриад яг үнэхээр нэр ингээд ярмаар одоо бүр ингээд таад залуу үе те ямар генерашн нэрс нэг сүрсүр нэрчээд өөрсдөө хүмүүс шүү дээ бүгдээрээ ингээд төлөөлөлөөс ярьж чад ярилцээ гоё нийгэм ярих чинь шууд гоё улаан балаа гоё нэг дугаараа тхиж ярьж би нөө нэг тэр урлаг монгол төгсгэн төлөөгийн залуучуудтай хингээ бүр төлөвлөсөн байна тэгээд зал тэн тэдний л үе шүү дээ одоо тэгэл Түгээр нэг юм хэлж болохгүй бид нар дуртай орцсоч гоё сайхан. Сайн чамаа орцуулахгүйгээд хилчлээ. Өөр хүмүүс орж ирэв. Чи ч одоо ямар юм ойлгодог юм бэ? Тий. Сайн хилчлээ шүү дээ. Зочдод тодорхойлсон юм дээр зөте баярлалаа. Тий. Аа үлдэж байгаа хүмүүст ганц юм байли. Манай яалт нэг их уул уу. Цаа цаа баярлалаа. Чам чим.
харах хүмүүр юм намайг одоо бүр дайрчин гэж бодчихлоо наа хүмүүс чи туцаа явсан шүү За яг ямар тэгэж чиглээсээ аймаар уудаг юм шүү дээ. Үгүй ямар аймаар уудаад ямар аймаар. Чамайг ингэ тэрэгтээд гарч бүр асуух асуултгүй болчихлоо зүйл дээ. Контент чинь.